재물은 할 텐데. 글씨도 작정을 그렇게 찍어야겠고. 너무 잘 찍고. 무사해 누나. 어쭈들 다 걸쳐서 인터넷 다 쓰러가라 했지. 간소 тоглолч гисэн чи интернет тасраад интернетгүй болов. Тэр гараа өчтөв. Юу вэ? Сарал тасан. Таны хин харддаг яшиг шүү. Хардаад байна ч намайг гэсэн илдүү янз ярьж. Нэг тэр өрөөнд ороод тэгээ уцаа цэнэглээд байж тэ. Аав нэг жоох хэрүүл хийв. Йоо. Их хүнтэй тэгээ хэрүүл хийчихдэг юм шиг. Эмулятор дээр байгаа юм. Тийш үү. Би хуруугаар муутай уу яаж мобайл тоглох юм. Эмулятор. Гэрт компьютер байхгүй болсон. Ажил дээр компьютер байгаа. Ажил дээр байхдаа жоох бүүж байгаа. Та орой гэртээ ирчихин. Тэгээ минь алдахгүй надад. Гар нэлдэг хүмүүстэй тоглоод хэрэг алга. Хуу орой минь яг таарахгүй байсан. Миндээ сайн орой минь. За сайн байцгаана уу. За ерөнхийдөө. Ерөнхийдөө бол Оо яц. Би ч гэсэн гэртээ конго. За ерөнхийдөө би нэг цагаан сарын дараанаас гэдэг чи одоо сарын өмнөөс бол элдв янзын одоо юунууд ирсэн. Одоо нэг чатуудаа хүмүүс скриншот хийгээд над руу явуулж эхэлсэн. За тэрийг би хараад уншаад ерөнхийдөө би бол энийг бол тооцоолоогүй юм байна. Ёстой тооцоолоогүй юмнуудыг би сонссон. За би юу лайв хийж эхлэхээс өмнө шинэ жилийн урдаас ч юм уу урдаас ингээд лайв хийж эхлэхээс өмнө би юу тооцоолж ирсэн бэ гэхлээр хятадуудын одоо ирэлээ цурлизуудын би одоо над руу дайрах дайралтыг би тооцоолж ирсэн. Хамгийн түрүүнд би юу тооцоолсон бэ гэхлээр одоо энэ занал хил намайг айлгын сүрдүүлэх занал хил ямар нэгэн байдлаар миний хийж хийж байгаа эхлүүлж байгаа үйл ажиллагаа одоо болиулах. За иймэрхүү дайралтууд бол занал хийлэл одоо дарамт шахалтууд бол надад ирнэ. За энийг би яаж гарах вэ? Тэ цагдаага талаасаа би яаж хамгаалалт авах вэ? За нөгөө хаанаасаа хаалгачин дээр гэж хулгайчуудаар яаж одоо хулгайчуудтай яаж холбоотой вэ? Юу яах вэ? Гэдэг юмнуудаа бол би тооцоолсон. За хоёрдугаарт бол над руу ирэх нэг доромжллууд одоо гуйлах чинь мойлох чинь мөнгө олдохгүй байна уу захим лоер чинь мойр чинь гэх 9 шидийн одоо доромжлол ирнэ. За энийг бол би тисч гарах хэрэгтэй. Ерөөсө тоохгүй байх хэрэгтэй. Өөртөө нэг тэнгэр шиг бай гэдэг шиг чив чимиг бол байх хэрэгтэй. За би ийм юмнуудыг бол тооцоолж ирсэн. За мэдээж эдгэр бол хүчтэй та нар мэдж байгаа. 30 жил эдгээр амьдэрсэн паразитлж Монгол улсыг паразитлж Монгол улсын баялагийг өнөөдөр миний энэ ядуу амьдэрж байгаа мөнгөгүй амьдэрж байгаа хинтээ буруутай ингэвэл надтай буруу байхгүй яагаад гэвэл би хангалттай хөдөлмөрлөж байгаа маш их хөдөлмөрлөж байгаа би өдөр шөнөгүй хөдөлмөрлөж байгаа эцэж унтлаа хөдөлмөрлөж байгаа би өнөөдөр Монголд нэртэй би найруулагч би хаан ч хэлнэ одооста халах дөрөв шав тавиа аймагт намайг асуухад Баярсайхан найруулагчийг мэдхгүй одоо уран бүтээлч Монголд байхгүй. За би бол нэр хүндтэй найруулагч. Зохиолчийн хувьд ч би нэг тийм жижигхэн зохиолч бол биш. Олон кино, олон жүжиг бичсэн. А хэрвээ манахаас өөр үнэн чудраг уулс байсан бол би үдэд бүр саятан битгийл би тэр бомтон амьдарч байгаа. Гэтэл би өнөөдөр ямар шоухан байдалтай байгааг
Миний ойр дотныхоо мэдж байгаа. Өөр соёлтой, өөр газар байсан бол би зүгээр би хаттад амьдарч байсан бол би үдээд бүр тэр бомтон хагартлаа баяжсан л байх хэв. Гэтэл би өнөөдөр яаж ч кино зохиол бичээд, яаж ч жүжиг бичээд, ямар ч уралдаан наадамд би тэргүүн байр аваад, олон улсын чанартай наадмаас би тэргүүн байр зөндөө авсан, улсын чанартай наадмаас зөндөө л авч ийсэн. Маш их хөдөлмөрлж байгаа хэрнээл би миний амьдрал дэшээ гарахгүй байгаа. А энэ бол хинтэй холбоотой юм гэвэл улс төртэй холбоотой төрд байгаа хятадууд миний боломжийг улгаж байгаа та холбоотой. Та нарын өнөөдөр надад 5,000 төгрөг өгөж чадахгүй, хоолныхоо мөнгнөөс илүүчилж чадахгүй, хий дэмий дэмжээч гэж бичгээс өөрчгөө амьдарч байгаа чинь хинтэй холбоотой. Та нартай бас л холбоогүй, бас л төрд байгаа хулгайчудтай холбоотой. Эднэр бидний эдис ширхэг болгоныг хулгай хийж байгаа. Бидний олох ёстой бүх мөнгнөөс хулгай хийж байгаа. Тэгээ энэ хүмүүс миний энэ одоо яг одоо би бол энийгээ цаг нь болсон, яг одоо хөдлөх ёстой гэж бодож байгаа. Яг энийг мань хаах гэж над руу дайрныг тооцолчихсон. За гэтэл намайг нэг гондох, миний хамгийн их урмыг хугалж байгаа нэг муухай юм яваад байгаа. За тэр нь бол магадгүй ирлийн цорлизуудын шийдсэн чулууч байж магадгүй. Би бол монголчууд гэж бодож байна. Энэ нь болохоор одоо би орой нэг пост оруулсан. Яг вэ олон янзын асуудлаас уулж намайг олон хүн үзе яддаг. Надад маш олон хүн надад дургу болдог. Энэ маань юутай холбоотой юм гэхээр миний би шудраг байхыг эрхэмлдэг, шудраг байхыг маш их хүсдэг юм. Би хүний шууд үннийг хэлдэг. Шууд хэлдэг би. Ямар ч одоо шүүлтүргүйгээр би шууд хэлдэг. Чи тийм гэж шууд хэлдэг. Энэ хүн гомдчихлоо, энэ хүн муу юм бодчихлоо гэж би боддгоо. Яадаг юм? Үннийг бол би шууд хэлдэг. Эннээсээ болж олон хүмүүстээ би тэрсэлж мууддаг. За энд өсрөхдөг хүмүүс байдаг. Тэгээд тэд нар маань надаас холдоол явдаг. Гэхдээ хэдэн жилийн дараа, нэг жилийн дараа ч юм уу, хоёр жилийн дараа чиний зүв байсан байна. Миний буруу гэж хүрээдэрдэг. Одоо манай X-үд дээр ч юм тохиолдол гарч ирсэн. Манай X их нэрүүд төрт салаад явсан. Тэгэл нэг жилийн дараа, хоёр жилийн дараа чам шиг сайн хүн алга, чам шиг сайхан хүн алга, эргээ суу юм уу гэж зөндөл хэлж ирсэн. Зүгээр адгий наацхан. Би хөгийн овш байсан бол тэр чигтэл явах байсан баг. Гих жишээ нь шүү. За одоо би яг гол юм ярина. Юу ярьж байна гэхээр одоо сонгуульд өгөхөд энэ баяр сайхан одоо гинт гарч ирлээ. Энэ сонгуулаар мөнгө хийх гэж байна. За дээр нь энэ 0 ямар ч хөрөнгөгүй гэдэг нь бол худлаа. Энэ бол одоо мөнгөтэй. За энэ одоо санхүүжилт байхгүйгээд ард түмнээс ингээд одоо мөнгө төөрөг ингээд гуугаад хандан мандаг гуугаад байгаа нь шал худлаа. Энэ бол ардаа хин нэгэн захиалагчтай төлбөртэй асар өндөр мөнгө авсан. Тэгээд одоо ийм хийж байгаа гэсэн нэг хардлт байгаа юм. Хамгийн өрөвдмөр хардлт. Яг миний бол инээд хүрч байна. За дараагийнх нь юу юм гэхэлэр намайг одоо ловер хийж байна. Одоо ингэж мөнгө цуглуулж хагаад байртай болох гэж байна. Ингэж мөнгө цуглуулж хагаад гой машин авч унах гэж байна гэж. Уучлаарай. Уучлаарай. Миний арт түмэн ядуу байна. Надад ирж байгаа мөнгө тэгж байр авах ёо. Бистэ миний үр инээд төрөд байгаа. Юу ацны машин авах вэ? Юу машин авах мөнгө хаан цуглах юм? Байр авах мөнгө хаан цуглах юм? Ямар эргүү өөрсдийнхөө тарих шиг өтцөн юм бодт юм бэ? Үнэнд гүйцэтгэнэ. Би та нарт хэлсэн. Миний ард хэн ч байхгүй. Миний ард хэн бэ? Миний хүл бэ? Би хүүтэйгээ л байгаа. Ард түмэн яах вэ? Багсаг удаан ч гэсэн мөнгө өгч байгаа. Тэрүүгээр нь би юм авч байгаа. Та нарын нүдэн дээр миний юм босч ирж байгаа. Өдөр өдрөөр урагшилж байгаа. За өнөөдөр бол юу ч урагшлаагүй. Юу ч ямар ч студид ямар ч өөрчлөлт хийж чадсангүй нэг өдөр алдсан. Тэгтээ би сая нэг хүнтэй ярьж байгаад нэг тоног моног авах юм зүгээр ярьсан юм яриагаар. Өнөөдөр би студид тест юу ч хийж чадсангүй.
юу ч хийж чадсангүй. Нэг өдөр алдсан ч надад хайран байгаа. Тэгэхээр одоо монголчуудаа битий ингэж юм хоёрын хооронд хөгий юм бодцоо юм. За би нэвтрүүлгээ хийн. Нэвтрүүлгээ хийн. Би та нарт хэлсэн. Би ямар ч цалингүйгээр ажиллаж байгаа. Бүр нэг төгрөгийн ч цалингүй энийг хийж байгаа. Өөрийнхөө хүсэл сонирхлоор, өөрийнхөө итгэл үнэмшлэр, өөрийнхөө энийг тэнэг хар зоригоор би энийг ихлүүлж, би энийг хийж байгаа. Одоо л дуурахгүй бол болохгүй. За сонгууль ойртоод эхэлж байгаа нь зөв. Энэ одоо ямар нэгэн улс төрийн нам миний ард байгаад хин нэгнийг харлуулах гэж энийг хийгээгүй шүү. Уучлаарай. Би энийг хинд ч гэмий хийгээгүй. 10хан настай хүүгийнхээ нэрээр би тангаргалсан. Надад улс төрийн захиалагч юу ч байхгүй. Гэхдээ би улс төрийн захиалагчтай байсан бол би Монгол ардын намын хулгайчдыг бүгдийг л би мууг нь үзэж байгаа шүү дээ. Надад нам хамаа авахгүй. Би ардын намч байсан, ардсан намч байсан. Би бүгднийх нь би цусыг шалгана. Бүгднийх нь гарал үүслийн шалгана. Шаардлагатай бол пистамын чи Монгол гэдэг батал чадахгүй бол зайл пистамын гэж би хэлнэ. Мөн гүлгэн чи Монгол хүн муу юм уу гэж би хэлнэ. Нэдв. Би ашгүй би зүгээр ямар мөн хэрдэнэ шим солиотой пистаа хүн амтныг дормжлоод яах юм гээд дугаал байгаа. Илүү соёлтой бай, илүү ухаалаг бай. Би асар их ухаалаг хүмүүсийн эсрэг явж байгаа. Би асар их мөнгөтэй хүмүүсийн эсрэг, аимшигтэй их эрх мэдлэгтэй сүлжээнд орсон бүхнийг зохион байгуулалтаар хийдэг аймар хүмүүсийн урдаас би тэнэг зоригоороо би ингээд зогсож байгаа. Миний ард хэн байна? Энэ дээр лайк тарт хийдэг үзэгчл байна. Миний ард хэн байна? Дэмжиж ийн гэдэг нэг би сэтгэл бичдэг нэг хүн л байна. Өөр миний ард хүн байхгүй. Үнийн үннээрэ гарна. Зөв мөнгө мөртөө гэдэг юм. Мөнгө мөртөө. Хүнтэй адилхан асар их залтай тий. Асар их залтай. Амар их хортой. Ийм гүлгнүүдийн урдаас би ганцаараа ингээд эргүү юм шиг зогсож байгаа. Яг үүндээ манай соёл урлагийнхан ч гэсэн хятад ирэх зөвлөөр дүүрчсэн байгаа. Би мэдж байгаа. Харин тийм их мөнгө өгч юм шиг. Тэгэл одоо яг намайг хардаад энэ баяраа энэ мөнгөөр байр авах гэж байгаа, машин авах гэж байгаа гэж хошнох шиг өөртөөхөн бааста хошнох шиг юм тэнийг юм яриад өмхөө амаараа ярьж байгаа улгаачуд бол өөртөө нэг ч төгрөг өгөөг болгочиход байгаа. Зүгээр л атаарх гэснэр байгаа шүү. Өтцөн тархин өтцөн биз та нар. Үнэхээр тийм байгаа бол хүрээдэр. Наттай уулз. Тэгээ банк ор. Хуулга ав. Ичгүй бол биз та нар мэн. Зэв. Ичгүй бол наттай ирж уулзаад банкны хуулга хар. Хэдэн дүрг орсон байна хар. Юу авсныг нь хар. Нэг нэгэ битгий ингэж урмын хугал заа юу. Үнэ дүү. Байр ямар үнэтэй байгаа. Хамгийн багадаа 100 сая. Сайн гоё машин ямар үнэтэй байгаа. Хамгийн багадаа 200 сая. Зөв. 300 сая төгрөгтэй байж гээч. За байр гайгүй байр авъя гэвэл ер нь 200 саяас доош байхгүй дээ. За 200 сая 200 сая. 400 сая төгрөгтэй байж нэг байр машины бараа харна. Гайгүй машин гайгүй байрын бараа харна. Гэтэл өнөөдөр 10 сая төгрөг цуглуулж чадахгүй шүү дээ. Ард түмэн нийлээд. Юу 400 сая төгрөг болж баяраа байр машинтай болох вэ? Гэхдээ надад чинь ичхэн үүр байна. Мич та нар бити тэр нэг ловер чин ган очир шиг намайг жижиг юм бод. Харин тийм байр авах гэж юм, машин авах гэж юм шаагаад байгаа байхгүй юу? Хоц пистам, энийг төвшин гэж лалрын нохон гөлөг пистачин. Би ингээд зүг юм хийж байгаагийн төлөө таа муусан шиг хар лалруудад би дормжлуулаад явчих хэвстэй юм уу? Пистам нь пистакийг болоог юм. Цтаа яасан. Өөрсдийнх нь ирээдүйн төлөө. Өөрсдийнх нь үр хүүхдийн төлөө. Үнхээр хужаа нартай алалцаад. Үнхээр хужаа нартайстай амиа өгсөн ч хамаа واخхгүй. Эцээ хүртэл үзэн пистаа гэд
энэ муха доромжлол дарамтын дундуур явж явах дээрээс нь гоцаадах юм хэвээр байна. Би хэлсэн шүү. Би дуртай үедээ хараалаа хэлнэ. Дуртай үедээ пистага хийнэ. Намайг тэр таа нар тэгэл сонсомооргүй байгаа бол тэгэл явчихгүй юу? Албагүй шүү дээ пистага. Дандаа монголчууд ярьж байгаа байхгүй юу? Би бүр сар гарна дэвчиж байгаа. Өнөөдөр би нэг агсан тавина гэж бодсон. Хуурай агсан. Манай дээр манай дэмжигч нар ирж байгаа манай ажил дээр. Чөлөөтэй. Чөлөөтэй ирж байгаа. Орж гарч байгаа. Би орж гарсан хүн болгоныг би кофегороо дайлаад сайхан яриа өрнүүлэл гаргаж байгаа. Ичгүй л ирээд манай хүүхдээ өмсөж байгаа хувцсыг хараараа заяа. Ичгүй л би дээр хилсэн. Би хүүдээч хүүз авч өгч чадахгүй. Миний хүү ганц хүүзтэй чийг татцсан. Тэгээ шивэрчсэн л явж ирэв. Хүүдээ би күүртэг авч өгч чадахгүй. Өвөл авсан ганц күүртэгтэй л явж байгаа гэж би хэлсэн. Би мөнгө олж байгаа. Би 10 сая, 5 сая, 20 саяын гэрээ хийгээд би жүжигний зохиол хийгээд жүжиг найруулж байгаа. Захиалгаар би зохиол бичиж байгаа. Тэр мөнгөөрөө би өөртөө ч гутал авч чадахгүй байгаа. Би 4 жил өмсөж байгаа хүүцтэйгээ явж байна. 4 жил өмсөж байгаа хүүцтэй. Би күүртэг байхгүй Голкондо гэж бичсэн, Голкондо театр гэж бичсэн өөрийнхөө ажлын бомбортой явж байгаа. Миний өмсөж байгаа энэ малгай. Энэ малгай би худалдаж аваагүй. Манай найз надад билгэлсэн. Энэ малгайг төрийн шагналт Монгол улсын гавьяч жүжигчин Цагааны Төмөр Баатар гэж жүжигчин мэднэ. Тэр Төмөр Баатарын хүү Анар гэж найруулагч жүжигчин залуу надад энийг билгэлсэн зэрэг. Би малгайч авч өмсч чадахгүй гэж өмнөндөө. Би бүх мөнгөө энд орж ирсэн мөнгөө нэвтрүүлгэндээ зарцуулж байгаа. Гэсэн чинь бид стандарт сонгуульд өгөөд мөнгө хийх гэж байгаа. Би мөнгө хийм. Ихтэй хийхдээ би рекламаар юм. Энэ нэвтрүүлгийг хийгээд үзэгчд ингээд хандлт аваад сайн нэвтрүүлэг хийгээд чадах юм бол кампус компаниуд завсраар надад реклама явуулъя гэж гуйв. Би рекламын үнэлэн 1 минут дээр рекламд хэдэн төгрөгөө гээд. Би тэр мөнгөөр чинь би зурглаачаа цалинжуулна. Би тэр мөнгөөр эвлүүлэгчээ цалинжуулна. Би тэр мөнгөөр сэтгүүлч, энэ нэвтрүүлэг дээр ажиллаж байгаа сэтгүүлч, редактороо цалинжуулна. Би бас өөрөө хоолоо авч идэнэ. Би тийм л бодолтой явж байгаа. Шин сонгуул бол төхөөд наатар чинь мөнгө хийх гэж гарч ирсэн. Угаасаа тэр 0 данс бүр мөнгө байхгүй арт түмнээс хандив авч байгаа жүжиг. Тэр мөнгөийг цуглуул наа чинь байр авах гэж байгаа. Маши авах гэж байгаа. Ямар л алрын юм. Яаж ийм балерин бодож чаддаг байна гэж та нар. Зүгээр залбираа л байж ах хэвчээ тоххой. Ээ бурхан минь ямар азар ийм тэнийг зөрөгтэй юм ангаруулгач гарч ирвэ. Яг үннийг хэлдэг. Үннийг хэлэх гэж чичирдэг. Хинээс ч айдгүй. Энэ солиотой биш та ямар азар гарч ирвэ. Бидний заяа төвчлээгээ залбирах хэвчээ та нар заяа. Оо би одоо сар гарын дуугаа сонслоо. Над руу амар олон тэр хүн хилж байгаа хүмүүс скриншотыг явууллаа. Таныг ингэж хилж чинь, энэ хүн ингэж бичиж чинь. Тэр болгоны зөндөө сонслоо. Дуугаа угаадсан чи одоо бүр 9 шидээр хилээд. Миний өвчин битүү хөдөлгөд гараа. За одоо ингээ жоохон нэмжлэг үлдсэн. Жоохон нэмжлэг үлдсэн шүү. Би анх та нараас хэлжсэн. За яг энэ студиг ингээ тоног төхөрөмжийг ингээ бүгдийг аваад ингээ тайз майзаа засаад буйдангаа тавиад соён моёмбоо хийлгээд тэр арын одоо тэр акустик автом автангаа датаад тэгээ гурван камер аваад холигчоо аваад чихвч микрофон, тийм үү компьютер ингээ бүх юмаа ингээ бүрдүүлэхэд ерөнхийдөө нэг 80 орчим сая төгрөг болноо. 80 орчим сая төгрөг. За энээс 30-аад сая төгрөгөөр нь би бол өөрөө ингээ юмудаа хийцээ. Одоо бол надаа нэг 53-4 сая төгрөг хэрэгтэй. За энийг бол би арт түмэнтэйгээ нийлж аваад босгоно. Арт түмэн чадхатаараа намайг дэмжээрэй гэж ихэлсэн. Тэг. Арт түмэн намайг дэмжээрэй гэж ихэлсэн. Одоо энэс надад бол нэг 54 саяд 80 хэдэн сая төгрөг хэрэгтэй байсан. Би 30 хэдэн сая төгрөгөөр нь би юмудаа хийсэн. За 54 сая төгрөг хийсэн хэрэг байсан.
За энэс явсаар байгаа дахиад 30 сая төгрөгийн юм бол бид нэр хийж чадсан. Ойлгосноо. Энэ 30 сая төгрөгийн нэг 10-аад 10 орчим сая төгрөг нь ард түмнээс болсон. Ард түмнээс болсон. За би зээлсэн. Дэмжигч нараас би 5 сая төгрөг зээлсэн. 4 сарын 5-ны өдөр бог би буцааж өгөх ёстой. Тэр бол байрны төрөөс офисын төрөөс юм байсан. Студийн төрөөс юм би зээлсэн. 4 сарын 5-ны өдөр би яг буцааж өгнө гэд яг өөрийнхөө дэмжигч хитэн бүсгүйчүүдээс гуйсан. Тэд нар манд хам шимжээд 5 сая төгрөг офисын төрөөс өгсөн. Би тэрийгэ 4 сарын 5-ны өдөр буцааж өгнө. Тэм учраас тэрийг бол би одоо санхүүжилтэнд бол тооцохгүй. Ард түмнээс үл нэг 10 сая төгрөг болсон. Студид орсон. Ацны байр, машин юу яриад байгаа. Хаан тэгж мөнгө цуглуулсан. Би өлгтө хаалж авч чадахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр нэг нэгэ ингэж бит юм уу хараар хутгашаа. Хилмээр үе шууд надад хэлцээ юу. Та нар ингээ хүн тэгж намайг муухагаар ярихаар тэр сонсож байгаа хүмүүс чинь намайг өмөрөөд над руу ээлсээс игээд та нарын тэр юмныг явуулт юм. Би яшигтөө гэж үг хөөгөр үхэр хөөгөө би сар гарын чимээг үйс. Хэрэгтэй гэвэл би нэр устай чи энэ пиццатай ингэж дормжлохоо болгоё. Би фэйсбүүк хаягаар чин зарлаа шүү. Та нар миний нэр төрлөө ингэж муухай алдчихвал би ч та нарын нэр төрлөө бас хутга өрөө дайрч чадна шүү. Зүгээр би та нарт хэлсэн. Та нарын итгэж болох хамгийн зөв юм чинь би. Миний ард ямар ч нам байхгүй. Миний ард ямар ч баян компани захирал байхгүй. Миний ард ямар ч хүч байхгүй. Би яг ганцаар байгаа. Цорын ганцаараа. Бүр ойр ганцаараа би зүтгэж байгаа. Манай ирчүүдээс л ийм талтар юм гардаг шүү дээ. Буруу, буруу, буруу шүү. Бавка, усыг хурлыг тараа гэдэг энэ зүг буруу. Буруу. Их хурлыг тарааж болохгүй. Одоо энэ чигээр нь зүтгүүлээл. Одоо ганцхан жил биш үү? 3 жил хийсэн шүү дээ. Одоо энэ чигээр нь зүтгүүлээл улсын хурлыг тараа гэдэг чинь оюун эрдэнэ хийж байгаа ажил. Оюун эрдэнэ Женкогийн батуулга хоёр яах гээд байна. Оюун эрдэнэ зөв хүн биш шүү. Та нар оюун эрдэнэд амар итгээд байгаа. Оюун эрдэнэ хамгийн хутлаа хүн шүү. Монгол улсын ерөнхий сайд Монгол ардын намын дарга оюун эрдэнэ бол хамгийн муу, хамгийн буруу хүн шүү. Хамгийн муухай залхтай хүн шүү. Надад хүмүүс удаа дараа сануулж байгаа. Оюун эрдэнэд гарт нь цагдаагийн ерөнхий газар байна. Оюун эрдэнэний гарт нь Монголын тагнуулын ерөнхий газар байна. Оюун эрдэнэ ерөнхий сайд шудраг үннийг ярьж жүжиглж байгаад амар их хандлт авсан ирээтэн өндөртэй байна. Чамайг одоо юу ч хийгээд чамайг шоронд хийчих шүү баяраа. Чи оюун эрдэнэг ядаж битгий юм уу гэж надад хүмүүс хэлж байгаа. Би тэгсэн ч хуцваа. Оюун эрдэнэ хизээч сайн юм биш. Оюун эрдэнэ дандаа нөхдүүдийнхээ нуруу руу хутгаж шааж гарч ирсэн. Мэгомбын инх бол оюун эрдэнийг хөтлөж улсын хурл руу оруулж ирсэн. Мэгомбын инх бол хятад хүн. Мэгомбын инх бол хятад хүн. Хятад хүн Монгол хүний хөтлөж улс төрлөө оруулж ирэхгүй. Хятад хүн Монгол хүнийг хөтлөж улс төрлөө оруулж ирэхгүй. Хятад хүн хятад хүнийг хөтлөж орж ирнэ. Мэгомбын инх болтын хөтлөж оруулж ирсэн хүн учраас би оюун эрдэнийг би яг цэвэр Монгол гэдэг би эргэлздэг. Тэгээ намайг шорондоо хийвэж тарааж болохгүй тараавал энэ оюун эрдэнэний тоглоомоор явна. Би оюун эрдэнэ эргэлздэг. Сүүбатуулд Женко хоёрын дайм болж байгаа. Сүүбатуулд цаана хамгийн том нууц нь энд нь Сүүбатуулд байгаа. Ардсан нам талаас Женко байгаа. Энэ хоёрын дайм болж байна. Одоо нөгөөдөгч чинь Ардын намаас ураад ардсан намын гаруудтай нийлцсэн байгаа. Женкотой нийлцсэн байгаа. Миний зургаар бол юм бэ? Би оюурдны хэлсэн шүү. Чонтой нийлсэн гэрийн дижэмэл нохоо гэж хэлсэн шүү. Ардсан нам бол ихтгэлт байхгүй. Ардчилсан намын 90% нь хятадууд байгаа зөө 90%. Би энэ Улаанбаатарын л одоо ардчилсан намын гинсэх болж байгаа сургуулээ. Нарийн бичгийн дараа 24 оны сонгуульд нэр дэвшгэн гисэн. Би Лодогийн эсрэг ажиллана. Би Лодот ч эргэлздэг.
Лодо сон бол ар ангаад ногоод ирдэг гэсэн хятадуудын үлдэгдэл байх гэж би боддоо шүү дээ. Лодогийн хийж байгаа бүх юм нь Монголын эсрэг. Ардс намын 90% нь бол хятадууд шүү. Ардын намын нэг 60-70% нь хятадууд. 60% нь хятадууд шүү. Одоо тэгэхээр хідүүлээ сонгуулаар энэ хулгайчудтай тооцсон юм. Би сонгуулаас өмнө эхэлье гэж би угаасаа өөрөө хэлж гарч ирсэн. Бид нар одоо л эхлэхгүй хожигдох гээд байна. Одоо наадвал чи ард түмэндээ хайр зарлалцсан. Одоо дахиж сонгуулах, дахиж сонгогдохын тулд ард түмэндээ хайр зарлаад эхэлсэн. Жилийн өмнөөс угаасаа сонгуулийн ажил эхэлдэг. Яг энэтэй зэрэгцээл бид нар цус цэвэр, нэр цэвэр нэвтрүүлгээ эхлээд эдгээр араас илдэж очоод за та ярьслаг өг. Одоо та ярьслаг өг. Та монгол хүн гэдгээ батал. Монголын ард түмэн танаас энийг нэх чинь, энийг шаардж чинь. Өдөр өнгөрөх тусам надад зан хэлэхсэж байгаа. Өдөр өнгөрөх тусам миний одоо аюулгүй байдал алдагдчихж байгаа. Энийг би мэдчихэж байгаа. Гэхдээ би энийхээ хариуцлагыг өөрөө өргөнө. Ардын намд ч итгэлт байхгүй, ардчсан намд ч итгэлт байхгүй, ер нь эднэрт бол итгэлт байхгүй. Тэнийг мангарч гисэн Монгол хүнэл сонгоё хэдүүлээ. Монгол хүн ийм шунал байдгүй маа. Цаагуура. Бүр ясны Монгол хүн цагаахан байдгийн, Монгол хүн өрөвчхөн байдгийн, Монгол хүн тайву айву байдгийн, Монгол хүн төвчээртэй байдгийн, Монгол хүнд ийм цадаж ханахгүй шунал байдгүй маа. Нүүдэл чинь цуснд байдгүй. Алтан язгуурт ийм байхгүй. Эднэрийн бүр шунал нь бүр дийлдэх юм лээ. Тэгээ бүгдээрээ шүгдэн шүтчин. Бүгд шүгдэн. Монголчууд бүгд ядуу амьдарч байна. Тэнэг мангарч гсэн монгол хүн байж гээ. Монголын төрд. Зөв. Бид нэр арайч нэг ингээд модоо барьчих болоогүй. Монгол хүний заяа их. Тэнийг балаач гэсэн нэг юм дуучин жавхлан шиг юмнууд байж. Одоо тэр инх сайхан майхныг өөр гэж би тийм навшийн хятад инх сайхныг бол өөрөхгүй. Мэнд сайхан инх сайхан. Хятад навш. Тэр Монголын тагнуулыг нэг шинийн дотор татан болгосон шүү. 200 гаруй мэрэгсэн тагнуулыг ажилгүй болгосон уулгач. Хятадын цагаач иргэд Монгол улсад төр орсон суугаа хятадын наривчилсан бүртгэлийг ор мөргө устгасан навш. Монголчуудын заяа ихээ заяа. Намайг хардах хэрэггүй за. Намайг хардсан хүн болгоныг надад мэдэгдээрэй. Би зарьмийнх нь эрүүг нь очиж заан заяа. Монгол ир хүн эрүүг нь яаж хуух шаардгийг үзүүлнэ. Би намтай хамтарч ажиллаж үзсэн. Би намтай хамтарч намын нэвтрүүлэг хийх гэж, намын реклам сурталчилгаа хийх гэж, шторки хийж өгөх гэж бас нэг 5 төгрөг нь хай хийх гэж үзсэн. Залуу байхдаа 2000 оны сонгуулаар, 2004 оны сонгуулаар үзсэн. Худлаа биз танаар гэдэг. Шаал худлаа. Амлсандаа байдгүй, дандаа худлаашаа. Ловерч хөгийн биз танаар гэдэг шүү дээ. Наадтай Төв аймагт би найруулагч хийж явах Төв аймгийн намын дарга, ардын намын дарга наадтай хэрэлцсэн. Тэгэхээр найруулагч хүн яаж найруулдгийг чи үзэхгүй биз таа гэж хэлж байгаа. Үзээ ихлээр 2012 оны сонгуулаа шүү дээ. Энэ 12 онд би таа нарыг гаргахгүй хараар заяа. Би найруулагч хүн би ард түмний найруул чадаа шүү биз таа гэсэн. Тэгсэн чи хараа гэсэн намайг. Төв аймаг бол Мөнхийн улаан аймаг. Үеийн үед ардын нам ялцсан чи чадахгүй гэсэн. Би чадсан. Би ардсан нам дээр нь ороод би таа нараас мөнгө авахгүй. Та нарт би үнгүй ажиллая. Би та нарыг онхолдуулж өгье. Би Монгол ардын намыг онхолдуулж өгөө. Гээд би нэвтрүүлгүүдээр би Төв аймгийн телевизээр рекламч торк би цацчих эхэлсэн. Тэгээ анх удаа ардын намынхаа 12 онд годроотч унжсэн. Тэгээ альцсан нам нь ялжсэн.
Тэгсэн чи ардсан намын пестандар нь гарч ирсэн юм юу гэсэн гэж. Би тэдэнд үнгүй юм хэлчихсэн шүү дээ. Нэг ч төрг аваагүй. Би ардын намыг л унагна энэ аймагт. Би ардсан намын гарганы гэж л хийсэн. Би найруулагч хүний толгой яаж ажилтгийг би ажилласан. Найруулагч хүн гэдэг чинь ард түмний хизээ өөрлөх, хизээ алга ташуулах гэдгийг жүжиг хийдэг хүмүүс шүү дээ. Жүжиг найруулдаг хүмүүс чинь найруулна шүү дээ. Тэгээ унагсан. Тэгсэн чи ардсан намынх нь гарч ирсэн юм шүү. Намайг юу гэсэн гэж ардын намынхантай нийлж ажил хийж исэн гэд намайг ажлаас алсан. Төв аймгийн театрын найруулагчаас алсан. Оронд нэг зохиолын дуучин нэг муухай балер нь питар царайтай нэг гахаа шиг нэстэ очоод төв аймгийн театрыг сүрүүлсэн шүү дээ. Тэгээ миний муу багш талигаас өгшийн маань театраас ажлаас нь алсан. Намайг ажлаас алсан. Ардын намыг төр барьж яхад эднэр ажил хийжсэн гэд ямар ч шалтгаангүйгээр зүгээр оо театрын дарга найруулагч нарыг халсан шүү дээ. Тэгээд би ардсан намыг үгүй ядчихлээ. Тэднэрт тусалсны төлөө намайг миний амьдралаар тоглосон. Тэгээд би бодсон. Чи улс төрийг сонирхохгүй бол улс төр чиний амьдралаар оролдох юм байна баяраа. Үеийн үед улс төрчдийг нохоо шиг үз. Үеийн үед улс төрчдийг золбин чон шиг бууд гэж би дотроо өөртөө дангаар тавьсан. Одоо би улс төрчдөд ингэж тэмцэн. Тэгвэл ихэнх нь ирлийн цорлын цас бүрдсэн улгаач. Мегомбийн холд бол хятад тэрийг нь зөндөө зарлсан. Женкогийн батлаг төвд хүн хятад хүнээ зарлж өгсөн. Энэ бол хятад гэдгийг зөндөө тарих угаалт байсан уу яасан мэдэхгүй ямар ч үсэн хятад гэж зарлсан. Гэтэл тэр хятад нь Мегомбийн холд гэж хятад нь оюун эрдэнэ гэдэг хүнийг хөтлөж улс төрлөө оруулж ирсэн. Тэр оюун эрдэнэ Мегомбийн холд хотгох шааж бэр оронд нь байрын эзэлж гарч ирсэн. Оюу эрдэнэ олон утга шасуу. Та нарын тэр ардын намч байна уу тв юм аа. Ардсан намч байна уу тв юм аа. Над ерөөсөө хамаа байхгүй зэрэг байна. Надад намч байхгүй ламч байхгүй зэрэг. Би зүгээр бор зүрхээр явж байгаа монгол хэр. Одоо 10 хоногийн дараа миний Монголд өгсөн ДНК гарна. Би ДНК-гаа танилцуулна за. Тэгж байгаа та нартай харилцсан. За за. За би түрүүний тэр нэг сар гарын гүрийгээд өнөө өөрөө над руу бас нэг хүн чат үтсэн. Тэр чатын би скриншот хийгээд кроплод. За хэн бичсэн нь мэдэгдэж болохгүй. Тэгээ намайг одоо ингээд ард түмнээ сандив цуглуулад байр авчийн. Ард түмнээ сандив цуглуулад машин авчийн гэж шаасан. Ёстой маш шүү. 3 сар орилуулж ийж өдөр шүнгөө орилуулж ийж хөөхийн сэтгэл сайтай. Үнэхээр Монгол улсынхаа ирээдүйд санаа зовсон. Энэ ирлийн цорлын зүг төр бүр шигээ дууслаа. Одоо л нэг арга хэмжээ авахгүй бол балархна гэж үнэн зүрхнээ санаа зовсон хэдэн эмэгтэйчүүд надад мөнгө өгсөн. Тэр мөнгө нь 3 сарын турш цуглараад нэг 10 орчим сая төгрөг болсон юм. Тэрүүгээр нь юм авцсан байж байгаа. А би энэ юмыг би тэр хүмүүсийн ирээдүйн энийг үзэж байгаа хүмүүсийн ирээдүйн төлөө ашиглана. Би сонгуулаар ДНК-га өгөөгүй 5 үеийн антраа үе өгөөгүй улгаачудаа би халалцсан зав. Би Монголоор дүүрэн хорлно. Энэ писта хужаа юм шиг байна. Энэ намтраа танилцуулахгүй байна. Энэ үүсэл гарлаа мэддгүй юм байна. Үүг эцгээ мэддгүй юм байна. Энэ ДНК-гийн шинжилгээ өгөөгүй. Энэ хятад юм шүү. Энийг сонгох нь зөв юм уу? Энэ хятад гарах гэдэг юм шүү гэж хэлж байгаа би гаргуулахгүй зав. А миний нэвтрүүлэгт ургийн бичиг байдаг бол тэрийг авчираа. Намтар байдаг бол тэрийг авчираа. Миний аав ийм хүн. Би ийм хүн. Миний аав ийм хүн. Миний өвөө ийм хүн. Миний эмээ ийм хүн. Миний өвөөгийн аав ийм хүн байнамаа. Манайхан ингэж нотгсон юм аа. ДНК-га өгсөн 14 хоногийн дараа шинжилгээнд гарсан. Миний ДНК энэ байна. Би алтай язгуурын хүн мөн байна гэд. Өөрийгөө тайлбарлаж байгаа хүн та. Та одоо төрд ажиллаж байна. Бид нэр таныг Монголын ард түмэн танд саналаа 100% өгнө. Сонгогчдоо энэ хүн Монголоо батлсан шүү. Энэ сайхан монголчуудаа бид нэр дэмжих ёстой гэж би тэр хүнийг би дэмжиж би их хуралтан гаргана. Миний нэвтрүүлэгт ороогүй зүхтаасан ДНК-га шалгуулагаа улгаашуулдаг бол мэ. Би тойрог дээр нь очиж алдсан. Тойрог дээр нь нэвтрүүлгийг юм. Би ингээд хчил яваа тэнэг болгаач заа юу. Тэрнээс иш үхсэн баас Алтар эдэн дөрөв цуглуулад гуйгаад би амьдэрдэг хүн биш. Би жүжигний зохиолоо өчөөд номоо борлуулад жүжигэ нэрүүлээ киногаа хийгээд би хангалттай мөнгө болоод хангалттай амьдэрчин.
За. За за баахан өвчлөө. Шээрлээд өгөрөө зэв, шээрлээд өгөрөө. Дахиад хэлье. Та нарт итгэж болох цорын ганц хүн биш үү? Одоо энэ талбай дээр жагсаал мгсаал хийж байгаа. Пүү мэ. Би арх хугаагүй 15 жил болчиход биз дан зэ. Энэ бас нэг хужаа гүлэг орчирч байгаа шүү. Нүү хаттын тороллууд. Болох пистандрыг зүгээр би энэ хужаа пистандрыг харахаар ингээд нүдэнд өргөс орцсон шүү болоод байна. Сохтоо пистаг шээж. Уучлаарай би 15 жил арх хамсаагүй шүү. За. Тамаа гүлгнүүдэд би сая нэг хариулт хэлье гэж бодож байгаа. Хариулт хэлчихлээ. Та нарт хэлээгүй шүү. За, тулдаан зөвхөн шонхроод нисэн. Цаахан амраарай. Маргааш өглөө уулзъя.